Сайн байна уу? CU-д тавтай морил. CU Convenience дэлгүүр нь хэрэглэгч танд үйлчилгээ үзүүлэхийн тулд таны нүдэнд харагдаж байгаагаас илүү ухаалаг, цогц дэд бүтцээр ажилладгийг та мэдэх үү? Бид 2018 оноос эхлэн Convenience дэлгүүрийн бизнес загварыг Монголын зах зээлд нэвтрүүлж, өдгөө 375 салбар дэлгүүртэй болж, давхардсан тоогоор жилд 45 сая хэрэглэгчдэд үйлчилж, жилийн 432 тэрбум төгрөгийн системийн борлуулалттай жижиглэн худалдааны салбарын манлайлагч компани болсон. Одоо харин таныг бидний бий болгосон экосистем үйл ажиллагаатай танилцах аялалд урьж байна. Бидний аялал үйлчлүүлэгч бүрийн хэрэгцээнд нийцсэн бүтээгдэхүүн хөгжүүлэлт, татан авалт хийхийн тулд дэлхийн өнцөг булан бүрээс судалгаа туршилт хийж 400 гаруй дотоодын болон гадаадын үйлдвэрлэгч худалдааны түншүүдтэй хамтран ажиллахаас эхэлдэг. CU-д таны өглөөг эхлүүлэх шинэхэн хуурсан кофеноос эхлээд сэндвич, савласан хоол, өрх гэрийн хүнс гээд өдрийн турш эрч хүчийтэл сэлбэх зүйлс бий. Дэлгүүрийн лангуун дээр байрлах бүтээгдэхүүн бүрийг эрүүл, чанартай түүхий эдээр бэлтгэж хэрэглэгчдэд хүргэхийн тулд ханган нийлүүлэгчдээр дамжуулан анхан шатны түүхий эд бэлтгэлээс эхлэн малчид тариаланчдад чанарын өндөр хяналт тавин ажилладаг. Түүхий эд материалыг олон улсын HACCP стандарт хангасан хүнсний үйлдвэрт нийлүүлж, өндөр хүчин чадал бүхий дэвшилтэт технологи, тоног төхөөрөмж ашиглан чанарын хатуу стандартад нийцүүлэн өдөр бүр 58 мянган ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэн хэрэглэгчдэд хүргэдэг. Бидний үйл ажиллагааны гол цөм бол үр ашигтай, байгаль орчинд ээлтэй, нэгдсэн түгээлтийн төв юм а. CU Convenience дэлгүүрийн салбарууд руу хүргэх нийт бүтээгдэхүүний 99%-ийг бид өөрсдийн нэгдсэн түгээлтийн төвөөр дамжуулан түгээж байна. Ингэснээр бараа бүтээгдэхүүн бүрийг хүнсний аюулгүй байдлын олон улсын стандартад нийцсэн түгээлтийн горимоор ашиглан шинэхнээр нь дэлгүүрт хүргэдэг. Нэгдсэн түгээлтийн төвийг ашиглалтанд оруулснаар өдөр бүр нэг дэлгүүрт очих 90 удаагийн түгээлтийг ердөө 4 удаагийн түгээлт болгож агаарын бохирдол, авто замын түгжрэрлийг тодорхой хэмжээнд бууруулж байна. CU танд ая тухтай үйлчилгээ хүргэхийн тулд таны дуртай кофе шоп, олон төрлийн амтат хоолтой зоогийн газар, өрх гэрийн хэрэгцээг хангах хүнсний дэлгүүрийн аль алинд хувирч, цаг хэмнэх олон төрлийн дижитал үйлчилгээ, үнэнч хэрэглэгчийн хөтөлбөр, зээлийн үйлчилгээ, төлбөрийн хялбар шийдлүүдийг санал болгодог. Бид 2024 онд бизнесийн үйл ажиллагаагаа улам бүр өргөжүүлж, Premium Nexus хувьцаат компани болсноор CEO төвтэй хамтын ажиллагаа, хөрөнгө оруулалтын платформ, бизнесийн загварт шилжиж, бизнесийн урт хугацааны өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэх босоо интеграц хийж, зах зээлийн манлайллаа хадгалсаар байна. Харин одоо Premium Nexus хувьцаат компани бусад компаниудын талаар товч танилцуулга хүргэе. CU Convenience дэлгүүрийн хэрэглэгчдийн өдөр тутмын хэрэглээ болсон кофений шинэхэн үрийг тариалангийн талбайгаас шууд татан авч Монголдоо хүрсэн шинэхэн кофег хэрэглэгчдэд хүргэх зорилгоор Central Roasting компанийг байгуулж дэлхийн шилдэг кофе хуурагч тоног төхөөрөмжөөр өдөр бүр олон тонны кофе үйлдвэрлэн гаргаж байна. Шар айрагны хэрэглээ нь орчин үеийн залуусын дунд соёл болон дэлгэрч байгаа тул бид Чингис шар айрагны брэндэд хөрөнгө оруулалт хийж мөн түүнчлэн Японы номер 1 шар айрагны брэнд Asahi Super Dry-ын Монгол дахь албан ёсны дистрибьютороор ажиллаж байна. Store Central онлайн худалдааны компани нь Amazon, Taobao зэрэг онлайн худалдааны хамгийн том платформоос хүссэн бараа бүтээгдэхүүнээ худалдан авч өөр дээр байрлах CU Convenience дэлгүүрийн салбарт байрлах Store Box-аас захиалгаа хүлээн авах боломжийг хэрэглэгчдэд олгож байна. Бид ажиллаж амьдрахад илүү таатай нийгмийг бий болгохын тулд Монголын нийгэмд өөрсдийн үйл ажиллагаагаар үлгэрлэн харуулж, эерэг өөрчлөлтийг түгжээлж, мянга мянган ажлын байрыг бий болгосоор байна. Бид Convenience дэлгүүрийн үйл ажиллагаанаас гадна олон бизнесүүдтэй хамтран ажиллаж, Монгол бүтээгдэхүүний чанар сонголтыг сайжруулж, үндэсний үйлдвэрлэгчийн бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээлд гаргах гүүр болохоор зорьж байна. Бидний дараагийн аялалд хэрэглэгч, хамтрагч, хөрөнгө оруулагч таны дэмжлэг оролцоо үлэмж их гэдгийг онцлон хэлье. CU брендийн үйл ажиллагаа өдрөөс өдөрт өсөж, Төв Азиас зүүн өмнөд Ази хүртэл хүн бүрт ая тухтай үйлчилгээ үзүүлсээр байна. Дараа уулзталаа, түр баяртай..